Би 3 минут авчия, минутаа нэмэт. За, яг хоо ерөнхийлөгчийн хариг дээр бол бас ажил хэрэг санлууд байгаа. Бас авчмаар юм санлууд бас байгаад байна. Тэгэхээр сая болд зөвлөх харин энэ хориг бишээ сануулга гэж хэлчихлээ л дээ. За, бид нар сануулга гэж хүлээж аваад одоо улсын хурал дээр байгуулагдсан төр хороо гэж байгаа. Өчтөр одоо улсын хурлаас тогтоол гаргасан. За, одоо ингээд энэ төсвийг баталж гарсны дараа төсөв хэрэгжүүлэх улсын хурлын тогтоол гардаг юм аа. Тэм учраас энэ хоёр тогтоол дээр энэ сануулгад орсон зүйлүүдийг бол бид нар хийгээд өгчих нь боломж нь байна. Одоо цөмөрөөс шийдлэл ярэ. Шийдлэл. Цаг хугацаа алдахгүй. Шийдлэл. Тэгэхээр одоо энэ зовсон иргэдэгээ бид нар ингээд нэг юм баярлуулан гомдоодог нэг ийм нөхцөл байдлууд үүсчихэд байгаа байхгүй юу? Нэг баахан хүлээлт үүсгэж байгаа. Баахан хүлээлт үүсгэж байгаа. Тэгээ тэрэндээ хүрч чаддгүй. Тэгээ иргэд бухимддаг. Нэг ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа учраас бид нар одоо чааштай энэ авч хэрэгжүүлж байгаа энэ төсөл хөтөлбөрүүдийг маш тооцоотой судалгаатай гарах үр дагавар нь зөв тооцож ийж энэ төсөл хөтөлбөрүүдэд зарлалмаар байгаа юм аа. Ерөнхийлөгч нэг хөтөлбөр зарлаад байдаг. Их хурлын нэг хөтөлбөр зарлаад байдаг. Засгийн газар нэг хөтөлбөр зарлаад байдаг. Ингээд энэ иргэд чинь бүр яхаа уучраалж чадах байлчаад байж шээ. Тэр энэ асуудлыгаа бид нар нэг мөр болох ийм асуудал үнэхээр амьдрал дээр байна уу гэвэл байна. Тэгээ энэ төрийн сан чи одоо энэ хоосон сан шттэ. Бид нар чинь хоосон авдартай болсод байхгүй. 2.1 их найдын одоо алдагдaltaа төсөв бид нар баталцаа шттэ. 2.1 их найд. Авдар нь хоосон. Дахиад дээрэс нь цоорхо. А гэлээ гэхдээ нөгөө нэг бидний хэлдгээр нэг амтрын яруулыг шавхуул атах гурил гарна гэдэг шиг атах гурилуд байна байна. Байна. Одоо шинэ засгийн газрын тусгай сангууд байна. Нийгмийн дадхлын сантай холбоотой энэ над дээр одоо ингээд энэ ихний 10 сарын гүйцэтгэл ирдсэн байна л д. Энэ үйлдвэрийн ослоо шалтгааллах өвчний даатгал гээд 131 тэрбум төгрөг байгаа хгүй. 131 тэрбум төгрөг. Ажлуудлын даатгал гээд 24 тэрбум төгрөг өнөдөр байж. 24 тэрбум төгрөг. Эрүүл мэндийн даатгалаас одоо эрсдлийн санг байгуулахад бид нарт 50-60 тэрбум төгрөг өнөдөр байж. Ингээд нийт бол 200 гаруй тэрбум төгрөг өнөдөр бид нарт байна. Байна. Энэ мөнгийг одоо бол яг одоо нөгөө энэ өнөөдрийн байдлаар Монгол улс чинь 1,981 сая хүн нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа байхгүй. Алын журмын даатгуулагч нь 909 мянга. Сайн дурын даатгуулагч нь 180 мянга. Энэ хүмүүс чинь өнөөдөр орлогогүй болчиход байгаа, ажилгүй болчиход байгаа нөхцөл байдлууд өнөөдөр үүсчихэд байна шүү дээ. Тэр энэ мөнгө бол төрийн мөнгө биш. Энэ мөнгө бол даатгуулагчдын мөнгө. Энэ даатгуулагчд бол надад эрсдэл үүссэн тохиолдолд би энэ мөнгө авнаа л гэсэн ийм нөхцөлтэйгээр өгсөн мөнгө байхгүй. Тэгэхээр бид нар энэ мөнгүүдийг одоо энэ эрдсэн байж байгаа үйлдвэрийн ослын даатгалын мөнгө, энэ ажилгүйдлийн даатгалын мөнгүүд чинь одоо ажил олгогч нар гэхэд 48,000 ажил олгогч нар байна гэж. Энэ ажил олгогчдын бас төлж байгаа мөнгө. Нөгөө талаасаа даатгуулагчдын төлж байгаа мөнгө. Тэгэхээр энэ мөнгийг бид нар ингээд нэгтгэхэд яг одоо ингээд ажлын байраа алдах гээд байгаа, орлогоо алдах гээд байгаа энэ эмзэг бүлэг өнөөдрийн байдлаар чмаар 130-40 мянган хүний тодорхой ажлын байр одоо алдчихад байж байгаа. Энэ нөхцөл байдал дээр бид нар таарсан ийм арга хэмжээнүүдээ авч хэрэгжүүлэх юм бол яг жинхэнэ утгаараа өргөс авж байгаа юм шиг юм бодтой алхмад болох байхгүй. Энийг л манай ард иргэд хүлээгээд байгаа юм бэл. Энийг хүсээд байгаа юм бэл. Тэгвэл баахан лоодсон бид нар яриад 3 хоёр лоодсон яриад ингээд суугаад бас байж боломгүй байгаад юм л. Тэгэхээр юм бодтой ажил хэрэг санал. Тэгэхээр сая болд гшүүн хэлж шít. Наад чинь сануулгах шүү гэдэг шít. Тэгээ сануулга. За тэгвэл ерөнхийлөгчийн сануулга гэж бид нар хүлээж аваад улсын хурлын тогтоолоор бид нар батлая. Хоёр тогтоол бид нар боломж. За асуулт өгнө. За одоо их юм шиг тогмдын дор чанд.